Мэргэжил бүхэн сайхан. Эрхэм хүүхэд залуусаа та бүхэн ирээдүйд ямар мэргэжилтэй болохыг хүсдэг вэ? Хүссэн мэргэжилээ сонгон ирээдүйд чадварлаг мэргэжилтнүүд болж эх орондоо их үйл бүтээхэд тань бид туслая. Та мэргэжлийн сонголтоо хийж амжаагүй байгаа бол бид энэхүү сайтаараа дамжуулан мэргэжлүүдийн танилцуулга, эрэлт хэрэгцээ, онцлог, давуу талыг харуулсан бүрэн цогц мэдээллийг танд хүргэж байна. Мэргэжлийн сонголт бол амьдралын хамгийн чухал сонголтын нэг. Та бүхэнд амжилт хүсье. Мэргэжил цэгийн мэн. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам болон хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газрын захиалгаар Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгээс хэрэгжүүлж буй түншлэл цорилсан мэргэжлийн боловсрол сургалт төслийн санхүүжилтээр мэргэжлийн боловсрол сургалт түншлэл төрийн бус байгууллага хийж гүйцэтгэв. Мэргэжил цэгийн мэн.